Сарлагын цэвэр сүүгээр бүтээсэн Montiac брендийн бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа Shangri-La Mall-ын нэг давхарт гарч байна. Цагаан сарын бэлгийн багцыг үйлдвэрийн үнээр худалдаа авахаас гадна өдөр тутмын хэрэглээнд зориулсан бүтээгдэхүүнийг ч худалдаа авах боломжтой юм. За, үзэсгэлэн худалдаа энэ сарын 9-өөс 11-ний хооронд үргэлжилнэ. Би ер нь багасаа мал дээр бас байсан учраас сүү сүүн бүтээгдэхүүнийг ер нь бол их тогтмол хэрэглэдэг байхгүй. Тэгээд яг ямар нь одоо ямар тараг нь гоё байдаг уу, ямар ааруул гэх мэтчлэн бүх юмыг бол ер нь сайн мэддэг. Тэгээд амт чанарын хувьд ер нь бол Апугийн бүтээгдэхүүнүүдийг ер нь ихэвчлэн сонгохыг хичээдэг. Энэ яг хайлмгийн бас хаяа идэхээр айгуу гоё бэлэн байдаг. Бид нар ч нөө байнга хийж бас чадахгүй болохоор тэгээд айгуу амар санагддаг. Энэ нөгөө Апу дэргийн гаргаж байгаа одоо бүтээгдэхүүн чинь бүгд ар хангаагаас гаралтай сүм бүтээгдэхүүнээр хийж байгаа гэдэг. Ер нь саяхан нэг танилцуулга нэвтрүүлгийн үзэл ер нь сонгох сонголтоо хийгээл явж байна. Өнөөдөр авсаа, тэр 29 мянга одоо энэ багцнаас их чинь аваад явж. Ер нь үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж хэрэглээд байгаа шүү дээ. За, Шангрила худалдааны төвийн нэг давхарт гарч байгаа үзэсгэлэн худалдаанд сарлагын цэвэр сүүгээр хийсэн 5 төрлийн амтд ааруулан амттан, 4 төрлийн аацсан амттан, 100% органик гэрчлэгээтэй 3 төрлийн амттан хайлмаг зэрэг сар шинийн өдрүүдэд таны ширээг чимэх чанар стандартыг бүрэн хангасан амт сайтай бүтээгдэхүүнээс сонголтоо их боломжтой. Зөвхөн цагаан сар гэлтгүй өдөр бүрийн хэрэгцээнд тохирсон бүтээгдэхүүн энд борлуулагдаж байна. Тухайлбал, 2 төрлийн амттад сахарын агуулмжгүй, хүүхдэд бэлэглэх тохиромжтой сүүний сонголт байна. Хайлмгийг мэдээж халаагаад идвэл маш гоё амттай байдаг. Тэгэхээр Montiac брендийн маань хайлмгийг та бүхэн маань хэрвээ худалдаж авбал печэндээ 10-аас 20 секунд халаагаад идвэл яг шинэхэн хайлмаг шиг гоё амтыг танд мэдрүүлэх болно. За, арзан амттны хувьд бол мэдээж зайрмаг те янз бүрийн чихэртэй амттны оронд орлуулж хэрэглэх бүрэн боломжтой. Харин манай Montiac брендийн ааруулан амттан бол дотроо 5 төрлийн маш өвөрмөц амттай байгаа. Тэгэхээр заавал одоо тавгийн ширээн дээрээ чихэр тавилгүйгээр эрүүл сайхан амттангуудыг бас тавих боломжтой байгаа. Монтиак брэнд нь уламжлалт цагаан эдээний соёлыг хадгалж гэр үйлдвэрлэлийг хөгжүүлэхийг зордгоо. Мөн алслагдсан бүс нутгийн малчдын орлого, бүтээмжийг нэмэгдүүлэх, сайлчин эмэгтэйчүүдийн хөдөлмөрийг хөнгөвчлөх, байгалийн экосистемийг хадгалах зэрэг гэр үйлдвэрлэлтэй холбоотой ажлуудыг дэмжин ажилладаг гэдгээрээ онцлог юм а.